Эрүүл мэндийн яамны дэргэдэх мэрэгжлийн зөвлөл үндэсний хэмжээнд хийсэн сүрэгийн тархалтын анхны судалгаанд үндэслэн урьдчилан сэргийлэх үзлэг явуулж байна. Үүний үр дүнд сүрэгийн халдвар өвчлөлийг эрт илрүүлэн эмчилж байна. Хэрв энэ үзлэгийг цаг алдалгүй зохион байгуулаагүй бол сургуулийн сурагчдын эрүүл мэндэд ямар эрсдэл учрах байсныг төсөөлөхөд ч бэрх юм. 1990 оноос хойш дахин сэргэсэн халдвар сүрэг өвчин дэлхийн нийтийн асуудал болсон учраас 2017 онд сүрэгийн асуудлаар Москва хотод эрүүл мэндийн сайд нарын их хурл 2018 онд Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн түүхэндээ анх удаа сүрэгийн асуудлыг тусгаалan авч хэлцлээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлэлд дэлхий дээр жилд 10.4 сая хүн сүрэг өвдөж 1.8 сая хүн нас орж байна. Үүний 45% нь Венедик, Орос, Хятад улсад бүртгэгдсэн байна. Монгол Улсын засгийн газарч энэ асуудлыг анхаарал хандуулж халдвар өвчнөдөд тэмцэх үндэсний хөтөлбөр батсны дотор сүрэгийн талаар авах арга хэмжээ онцгойлон туссан байдаг. 2018 оны 10-р сарын 1-ээс эхлэн эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэн орон даяар анх удаа 18-аас 34, 35-аас 45, 46-аас 64, 65-аас дээш насныханд дөрвөн багцаар урьдчилан сэргийлэх үзлэг хийж байна. Энэ үзлэгт сүрэгийн тохиолдол төлхүү бүртгэгдэж байгаа 18-аас 34 насны иргэдийг хамруулж байгаа бол ерөнхий боловсролын сургуулиудын хувьд сүрэгийн урьдчилан сэргийлэх үзлэгийг газар дээр нь очиж хийж байна. Өнөөдрийн байдлаар тандалтад үндэслэн 90 сургуульд хийхээс 25-ыг хамруулж сүрэгийн өвчлөлийн 47 тохиолдлыг илрүүлж эмчиллээ. Цаашд ч энэ ажил үргэлжилнэ. Эрт илрүүлэг, эмчилгээ, эмч мэрэгжлийнхүүдийн нүр хөдөлмөрийн үр дүнд сүрэгийн тохиолдол жил ирэх тусам буурч байна. 2013 онд 4111 тохиолдол, 2014 онд 4172 тохиолдол, 2015 онд 4270 тохиолдол, 2016 онд 4045 тохиолдол, 2017 онд 3779 тохиолдол, 2018 онд 3498 тохиолдол бүртгэгдсэн байна. Цаашдч бодлогын үйл ажиллагааны хүрээнд сүрэгийн тохиолдлыг эрчимтэй бууруулах зорилттой бид ажиллаж байна. Сүрэгийн эмч мэрэгчлүүдийн хөдөлмөрийн онцлогийг үндэслэн цалин 32 нэмэгдүүлсний дээр үлдсэн бусад чиг үүргийн ажилтнуудыг хамруулахаар бид ажиллаж байна. Одоогийн байдлаар сүрэгийн илрүүлэг онцлогоонд 16 зөврийн эрмхэн аппарат ашиглаж байгаа бол засгийн газар энэ онд дахин 5 аппаратны зардлыг шийдэд байна. 2015-16 онд сүрэгийн тоног төхөөрөмжөд 1.14 төгрөг зарцуулж байсан бол сүүлийн 2 жилд улсын төсөв, олон улсын байгууллага төсөл хөтөлбөрийн хүрээнд 5.8 тэрбум төгрөг зарцуулаад байна. Сүрэгийн чиглэлийн хүний нөөцийг бүрдүүлэх үүднээс Галабаа сангаас санхүүжүүлэн эмч мэрэгчлэнүүдийг тэтгэлэх сургалтанд хамруулж эхний ээжинд 36 эмч мэрэгчлэн бэлтгэж байна. Өвтгөөс өмнө урьдчилан сэргийлэх, эрдэмтдийн эрүүл мэндийн мэдлэг боловсрол олгох, зөв зан үйлийг төлөвшүүлэх нь эрүүл мэндийн салбарын үндсэн язгуур бодлого юм аа. Тиймээс энэ асуудалд онцгой анхаарч бодлого төлөвлөгөөтэй үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд 5 жил тасалдсан эрүүл мэндийн хичээлийг ерөнхий боловсролын сургуулийн хөтөлбөрт албан ёсоор оруллаа. Эдгээр ажлын үр дүнд хүүхэд залуучуудын тулд мэддэггүйгээр тархаж байсан олон өвчин түүний дотор сүрэгийн өвчнийг эрт илрүүлж арга хэмжээ авч байна. Амар санаа таны сүрэгийн өвчний талаар ярьж байг огтхонч буруудахгүй байгаа бөгөөд харин энэ өвчнөд тэмцэж эрт илрүүлж онцлох, голомтыг нь устгах, өвчнийг эмчлэх хүн төчөр хөдөлмөрийг багахан цалинтай хийж байгаа эмч ажилтнуудын зэтгүүлийг үгүйс гэж цээжээд идэв хашгирч байгааг эрс эсэргүүцэж байна. Таныг эрүүл мэндийн салбараар тоглож өвчнөр ус төр хийхээ зогсоохыг шаардаж байна. Та дэд сайд байхдаа халдвар өвчин судлалын үндэсний төвийн ажилтнуудтай хийсэн уулзалт дээр та нар сүрэл яриад байх юм. Илгэний С вирус цаан чинь их байна гэд асуудал шийдлгүй хаяаж явсан тухай протокол бүлдсэн байна. Сүрэгийн асуудлаар дэд сайд байхдаа хуруугач хөдөлгөөгүйд салбарын нөхөд маань тун гомдолтой байдгийг танд босдуулгая. Таны улс төрийн үйл ажиллагааны цаан хувийн ашиг сонирхол тань нуугдж байдгийг баримтаар хэлье. Таны хувийн хайрын вирус лабораторид засгийн газрын илүү бүтэн Монгол хөтөлбөрт хувь нэмрээ оруулж байгаа билээ. Ингэхдээ та илгэний вирусын шинжилгээ сөрөг гарсан 1882 хүн. Эмчилгээнд огт ороогүй 4442 хүн. Нийт 6324 хүнд тусламж үйлчилгээ үзүүлсэн гэх хуурамч баримтаар эрүүл мэндийн даатгалын сангаас 758 сая төгрөг авсан байх магадлалтай байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас авсан энэ асуудлаар хөл хөдөлтийн байгууллагад бид хандсан. Хууль хэрэгтэн байгууллага таны энэ үйлдлийг
иргэдийн эрүүл мэндийн эсрэг үйлсэн гэмт хэрэг гэж үзэх хүндслэлтэйг эрүүл мэндийн даатгалын ерөнхий газарт мэдгдсэн байна. Энэ мэт олон асуудлыг хууль хяналтын байгууллага тогтоосны дараа олон нийтэд мэдээлэх болно. Ардчилсан намын эрүүл мэндийн бодлогын зөвлөлийн дарга Монгол Улсын ерөнхийлөгчийн эрүүл мэндийн бодлогын зөвлөхөөр эрх ашигын зөрчилтөй иргэдийн өвчнөр багтаваа хангадаг бодит байдлыг гуйвлан улс төрийн ашиг хонжоо хайдаг хүн ажилдагт нэн харамсаж байна. Ялангуяа улс төрийн намын харьяалаас түлгэлзэж ард иргэд улс орныхаа эв нэгдлийг чан цахих хуулийн өмнө хүлээсэн үүрэгтэй ерөнхийлөгчийн зөвлөх ийм бусрамг үйл ажиллагаа явуулж өг анхаарал авна гэдэгт итгэж байна. Эрүүл мэндийн салбарын үйл ажиллагааны тогтвортой байдлыг алдагдуулж иргэдийн эрүүл мэндийн төлөө цаг наргүй ажиллаж байгаа эрүүл мэндийн байгууллагын ажилтан ажилчдын урам зориг мохоосон энхүү угаагүй үйлдэлийг тассан зогсоохыг та бүхэнд уриалж байна. Эрүүл мэндийн салбар сүрээт үдэггүй тандал судалгаанд үндэслэн хүн амын дунд зохилж байгаа өвчний чиглэлээр бодлого зорилгоо чиглүүлж ажиллаж Монгол хүнийхээ дундаж наслалыг уртасгах эрүүл сарвал амжирах боломж нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө бүх нөөц болцоогоо дайшлан ажиллах болно. Баярлалаа.